Эй, сайн байцгаана уу? За, би дэлхийн хамгийн өмнөд байрлах Ushuaia хотод ирсэн байна. Та бүгддээ Ushuaia хотын тухай хүргэж байна. Ushuaia нь Аргентины хамгийн өмнөдөд байрлах хот бөгөөд Атлантын далайг холбох Бигл сувгаар хүрээлэгдсэн эх газраас тусгаар Tierra del Fuego арал дээр оршдог. Ushuaia хот нь газар зүйн байршил, байгаль, цаг уур мөн нийгэм соёлын хувьд дэлхийн бусад хотуудаас өөрийн шинж чанартай. Учир нь энэ газар нутагт амьдарч буй хүмүүсийн амьдрал, байгалийн хатуу нөхцөл болон агаарын хүнд жиг температуртай уялдан өөрчлөгдсөн. Ойролцоогоор 80 мянга орчим хүн амтай. Хэрвээ та Антарктик тив рүү аялах хүсэл мөрөөдөлтэй бол яг энэ цэгээс эхлэх болно. Ushuaia-д аялах нь аялагч нарын хувьд олон төрлийн ач холбогдолтой. Түүний газар зүйн байршил, байгалийн гоо сайхан, түүх соёлын өв зэрэгт нь дурлан зорьдог ч тэднээс илүүтэйгээр Антарктидын хүйтэн цаг агаарыг мэдрэх, цаашлаад аялах зорилготой байдаг. Антарктид тив рүү хийх аялал нь цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалаад 8000-аас 15,000 долларын хооронд хэлбэлздэг юм байна.